Алсын алсад орших цас мөсний эх орноос. Хүүхэд бүрийн хүслийн бэлгийг тараах хамгийн чухал ажлыг Санта миний би гүйцэтгэдэг юм шүү дээ. Тийм ээ, чиний зөв, чиний бодож байгаа Санта Клаус чинь би байна. Одоо ч гэсэн яг л үүрэгтэй ажлаа буюу бэлгээ тараагаад л явж байна даа. Алив, ингэж энэ улам л нарийнхан болоод байх шиг байх юм. Эсвэл би бүдүүн болоод байгаа юм болов уу? Ямар учиртай юм бол оо? Өхөө! Намайг хамгийн сайн хүүхдүүд үзээд сууж байсан юм уу? Хамгийн сайн хүүхдүүдэд би бэлэг өгөхдөө хэзээ ч татгалзаж байгаагүй юм шүү дээ. За, нэрсийн жагсаалтаа харцгаая. Сайн хүүхдийн жагсаалт зургийг харцгаая. Гамбуугийн гэгээн нар гэгээн дээр хамгийн сайн, хамгийн онц байсан учраас шалгарсан байна. Шинэ жилээр сайхан бэлэг өгөх болно. Хүссэн бэлгийг чинь өгнө. Ингэхэд миний ууттай бэлэг хаана байгаа вэ? Би сая гаргаж тавьсантай хаашаа орчих вэ? Бурхан минь, туслаарай! Сайн уу, элфүүд минь? Сайн уу? Хо-хо-хо! Би ирлээ! Шинэ оны шинэ жилийн мэндийг хүргье. Шинэ оны шинэ жилийн мэндийг хүргье. За, ингээд гэртээ ирлээ. Одоо харин та нар намайг дахиад л харж байсан юм уу? За, би та нарт байшингаа танилцуулъя. Хамгийн сайн хүүхдүүдэд би байшингаа танилцуулах дуртай шүү. Алив явцгаая. За, алив явцгаая. Энэ бол миний шидэт номын сан. Би гэрлээ асаагаад. Бибиди бабди бүү. Энэ бол миний шидэт номын сан. Хараач, номнууд нь нисэж байгаа биз? Энд хамгийн сайн хүүхдүүдийн нэрс хадгалагддаг юм. Алив харцгаая. Өө, эд нар чинь Монголд байдаг хүүхдүүд байна шүү дээ. Гэгээн нар, гэгээн дээр. Та нар хамгийн сайн хүүхдүүд байсан учраас шалгарсан юм шүү. Монголоос урьд нь хэзээ ч сайн хүүхдүүд тодорч байгаагүй юм. Би та нарын бэлгийг бэлдчихсэн байгаа. Удахгүй харуулах болно. Шинэ оны шинэ жилийн мэндийг хүргье. Та нарын бэлэг гацуурхан доор чинь байгаа шүү, хүүхдүүд ээ. Шинэ он шинэ жилийн мэнд хүргэе. Дараа жил дахиад уулзцгаая. Шинэ жилийн мэнд хүргэе.